Монгол улсын засгийн газраас 2023 оны 9-р сарын 29-ний өдөр Монгол улсын их хурл дүрэм мэдүүлсэн Монгол улсын 2024 оны дэсгийн тухай хуулийн төслийн хамт дүрэм мэдүүлсэн 21 хуулийн төсөл Монгол улсын их хурлын 7 тогтоодын төслийн хилцгэсэх асуудлыг улсын хурлын чуулганы 2023 оны 10-р сарын 23-20-ны үеийн нэгдсэн хуралдаанаар хилцэж анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороо болон холбогдох байнгын хороодод шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын хороо 2023 оны 11-р сарын 1-ний өдрийн хуралдаанаараа дээрх хууль Монгол улсын хурлын тогтоодын төслүүдийн анхны хилцүүлгээ явуулж дараах санал дүгнэлтүүдийг гарган та бүхэн танилцуулж байна. Монгол улсын их хурлын байгаль орчин хүнс үдэ аж ахуй төрийн байгууллт эдийн засгийн байнгын хороод эрхлэх асуудлынхаа хүрээнд хамаарах хууль Их хурлын тогтоодын төслүүдийг хилдсэн санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолын хамт төсвийн байнгын хороонд ирвэсэн. Монгол улсын их хурлын дараагийн 2023 оны 162-р захимжаар Монгол улсын 2024 оны төсвийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоодын төслүүдийг хилцүүлэх бэлтгэх үр бүхий ажлын хэсгээ байгуулсан бөгөөд тус ажлын хэсгээс хууль тогтоодын төслүүдийн талаар гаргасан зарчмын зөрүүтэй саналын томьёолыг Тус хүрээр нь санал хураалгад шийдвэрлсэн болно. Мөн төсвийн байнгын хороо Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны 1-р тухай хуулийн 39-р зүйлийн 39-10-р хэсгийг үндэслэн хууль төслүүд хуулийн зүйлүүдийг зүйл бүрээр нь хилдсэн төслийн тухайн зүйлтэй холбогдуулан гишүүн бусад байнгын хороо ажлын хэсгээс гаргасан саналтын томьёолд тус хүрээр санал хураалгасан. Монгол улсын 2024 оны төсвийн тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийг хилцүүлэгт бэлтгэх үр бүхий ажлын хэсгээс нэг уул уурхайн биржийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд стратегийн орц хэмжих төрийн өмчт болон төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээд нь хэл дамсан төмөр төмөр зүйн бүтээн байгуулалтын ажилтай холбоотой Монгол улсын их хурлын шийдвэрийн дагуу нөөцийн харилцан ашигтай доктортой урт хугацаанд худалдах гэрээг байгуулахад уул уурхайн биржээр заавал арилжаалахгүй байхаар хуулийн төсөлд өөрчлөлт оруулах. Хоёр Газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл тусгагдсан засгийн газрын бүрэн эрхт хамаарах газрын ерөнхий төлөвлөгөө, аймгийн нийслэлийн газар зохион байгуулалтын ерөнхий төлөвлөгөө, хотын хөгжлийн ерөнхий болон хэсэгчлэн ерөнхий төлөвлөгөөнд нийцсэн хэсэг талаар гаргасан газрын асуудал хэрэгжсэн төрийн захиргааны байгууллагын дүгнэлт үндэстэн эргэж хуй нэгж байгуулагдахад газар эзэмшүүлэг ашиглах эрх олгох шийдвэр гаргахтай холбоотой залтыг гасах. 3. Монгол улсын 2024 оны төсвийн тухай хууль батгдсантай холбоотой авах арга хэмжээний тухай Монгол улсын их хурлын тогтоол төсөл төсвийг ил тод харилцагтай байх зарчимд нийцүүлж төсвийн төлөвлөлтийг тогтцооны хөгжлийн хөтөлбөрөөр төлөвлөн хөтөлбөр арга хэмжээний үр дүн болон үр дүнгийн шалгуур үзүүлэлтийг тодорхойлж түүнтэй уялдсан төсвийн зардал тооцож болсорсорнгүй байх гэсэн дэд заалтыг нэмэх мөн Орос улсын ФАТ-ийн зээлийн эрэлт болон төвлөрлийг сааруулах бодлоготлдуулан ИФАТ-ийн хөтөлбөрийн их үйлсүүрийг нийслэл орон нутгад үе шаттайгаар нэмэгдүүлэх, ИФАТ-ийн зээлийн 60% хөдөө орон нутгад иргэдийн орон сууцчлуулах хөтөлбөрт хуваарлах, агаар хөрс очны бохирдлыг бууруулах зорилгоор инженерийн дэд бүтцийн шийдэлтэй нийт албан 100 м квадратаас ихгүй хэмжээтэй амьны орон сууцыг ИФАТ-ийн зээл хамруулах арга хэмжээ авахыг Монгол Улсын Засгийн газар Монгол банкнд даалгахаар гэж өөрчлөлт найруулах санал гаргасны хуралдаанд оролцсон гишүүдийн олог дэмжсэн болно. Улсын хурлын гишүүн Арднаас хэд газрын тухай хуулийн нэмэлт өөрчлөлт газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийн 23-р зүйлийн 23-2-р хэсэгт төрийн өмчит хуулийн этгээдийн эзэмшил ашиглалтанд байгаа газар дээр хууль бусаар баригдсан барилга объектыг төрийн өмчит хураан авах ажлыг зохион байгуулах гэсэн нэмэлт санал гаргасны хуралдаанд оролцсон гишүүдийн олон дэмжээг болно. Байнгын хорооны хуралдаанаар хууль Монгол улсын хурлын тогтоодын төслүүдийн анхны хилцүүлэг явуулах үед гарсан зарчмын зөв саналын томьёолыг та бүхэн тарасан болно. Монгол улсын хүмүүшүүдээ Монгол улсын 2024 оны төсвийн тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн хууль Монгол улсын их хурлын тогтоодын төслүүдийн анхны хилцүүлэлгийг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхэн хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.